Байна уу? Байна уу, сайн байна уу? Мигагээ залуутай ярихсан. Тийм ээ. А би нөгөө нэг өөртөө чи хамт амьдарч байгаа Намуна гэдэг эмэгтэйгийн найз ногоомаа Дүлгөөн гэдэг найз ногоо нэг ажлын газар хамт ажилладаг. Өөртөө чи ярих хэдэн юм байна? За. Тэгээд өөртөө чинь нэлүүхнаа шулуухан дээр гэдэг чинь нэг шулуухан нэг юм ярих гал зориглол одоо залгаж байна. Тэгээ өөрөө Намунагаас жоохон холдчихгүй юу? Хоёлаа жоохон ер хүн шиг нэг хэдэн 2 3 үг солиот идэх үү? За. Чи намайг ер нь таньж гин үү? Одоо нөгөө дүлгөө ингээд дүшөргөдөг дүлгөө ингээд нөгөө бодибилдинг явдаг дүлгөө ингээд таних уу? Одоо энэ Намунагийн ажлын газархан бол андахгүй дээ. Чи сонсч ирсэн үү намаа миний зургийг? Үгүй. Чи жоохон хийжүүргээд байна уу өгшөн? Гараад ирэх үү? Эсвэл уулзах юм уу? Нүр нүрээ хараад аа. За, завгүй юм да. Би өөр чин ер нь хэлж байгаа зүйлээ шууд товч өгөө тодорхой хэлчихье заа юу. За. За тэгэхээр Намуна битэр одоо ер нь бол хамт ажилт юм аа. Хамт ажиллахаас өмнө би бол Намунаг таньдаг байсан. Намуна бол сайн эмэгтэй, сайхан эмэгтэй. Би бол Намунад бол өмнө нь бол хайртай гэдгээ хэлж исэн. Яг үнийг хэлэхэд бол Намунад би хайртай, сэтгэлтэй байхгүй юу? Тэгээ бүх зүйлийг бэлэн болоод мөнгө төгрөг олоод байр энтрээ лизэндээ хоёлаа хамт амьдрий гэд хэлж исэн. Тэгээ тухайн үед бол Намуна зөвшөөрж л байсан. Тэгэл би жоохон удцсан юм уу мөнгө төгрөг олохгүй. Тэгээ саяхан нэг олоод нэг байр майр лизэндээ хамт амьдрий гэсэн чи харин чамтай амьдарч байгаа гэд. Тэгээд чамтай уучраа олох гал залгаж штэ. Чамайг одоо ер нь цаашаа явчихаа тий. Намааныг нааш нь явуулчихаа л гэсэн. Ер нь товчхондоо нэг иймэрхүү л юм хөшөө. Ер нь хүн шиг л яриа тий. Ялгс ялгс. Шинэ хүмүүс баярлал зарлаа. Өгшин чи намайг жоохон доромжлоод байна уу? Би чамтай одоо ярьж штэ чи эргээ залгын малгыг чи яас намаагаа зодох гээд байгаа юм уу? А эмэгтэй хүн зодох хуультай чи тэрнээр намаа зодорой. Би юм хийж байна. Өө чи юу хийгээд байгаа юм бэ? Чи наадах жоохон байж байгаа л хоёлаа би танад хамаагүй очиод туслаад хамт хийчих штэ. Чи надтай одоо яриадах л та чи. Би чамтай ярьч яа. Одоо завгүй нэргээ ярьч. Өө чи зүгээр одоо яриадхаа чи зүгээр би чамтай одоо ярилцмаар энэ заа энийг ярьсан чигээрээ. Чи зүгээр хүн зүгээр 50 яригж харин борон хөдлөгчж харин нүдүүл заа би яваад очих шүү танад. Хаа. Хаануудын танаа гэрчил явахгүй чи чи одоо тэнийг юм уу? Нисгэд үү? Чи ер нь жоохон хайнга юм аа өгшөн тий. Ер нь ингээ Намунагийн тухай, ирээдүйн амьдралын чинь тухай, ханы чинь тухай ярьж штэ өнөөдөр. Ханы чи авах уу, ис авах уу гэдгийг яриа явагдаж штэ. Чи ярьчаач надтай. Аа, юм хийгээд хурманд өөр юм анхаарлаа төгрөөсөн. Яг одоо чамтай бол анхаарал төгрөө. Чи одоо арай Candy Crush тоглоод байгаа юм шиг штэ ой. Би чи хуцаад байгаа гэж. За чи зүгээр хүн хуцуулчаараа ууш чи зүгээр хүн зүгээр даруухан яриад хад харин зүрхний бороо хөдлөг аа би чамаа нисгч чи нис зочж байгаа зүгээр ким дуухаанд шүү. Эргэлттэй ким дууханы эргэлттэй өшгөлтийг хийн шүү би нүрэнд чин. Вай, чи юу? Тийм би ким дуухан байна. За, амжих уу? Өө, чи өндөр биш бол тэгэл амжин штэ. Намхан бол тэгэл нүүрэнд чи өшөглөн штэ. Өндөр бол цээжин чи л өшөглөн штэ би. Байна да. Зүгээр байгаа нэг зүгээр байл хараа заяа. Зүгээр ойлгож чадахгүй чи. Ядаж наа юм умаа хийж зүгээр дандаа зүгээр сууж байгаа юм чи жоох ажил төрөлтөө байгаа чи их сургууль төгсчөөд. Чадахгүй. Чи зүгээр хүний дургу өргөж зүгээр эргэлттэй өшгөлтний мэхэнд оров заа юу. Чи ким дуухан гээд чи миний сургалтыг мэдгүй би декондогийн багш хүн байна заа юу. Бүхэл бүтэн би багш хүн байна. За, чиний юм боо байх надад ч та. Би- Хатсан баасан даа юм чи. Ээ чи намайг энэ декондогийн сургалтыг нээх гэж хідэн зодооны сургалтын багш нарыг зодож нээснийг мэдхүү аа? Чи IF мастер састрыг таних уу чи? Ямар юм бэ гэдэг чи. Өө чи юм уу миний тулааны багш баг шиг танихгүй байна уу? Аа чи бити бороо хөдлөх гээд байгаа чи. Аа зүгээр сонсоод байсан чи юу аа? Хин бэ өөрөө? Сайн байна уу та? Хин бэ? Өө би энэ Мигагийн багийнх нь найз байгаамаа. Ямар найз вэ? Өө бүр баг баг нэгдүгээр ангитай л хамт найз байсан. Тэгээ хамгийн гол нь юу вэ гэхээр миний өнөөдөр төрсөн өдөр байхгүй. Тэгээ би танаа гадаа ирдсэн Мигатай нэг ганц юм уугаал багын дурсамжаа яриад сууя гэсэн чи харин их нэртэй болцсон. Тэгээд их нэр гаргахгүй байна маань гэж гуцаад тэгээд тэр нь чийл юм шиг байна л да. Чи гаргачлаа төхөө өгшөө. Чадахгүй байна. Яах вэ? Яах вэ? Өө яах юу ах вэ зүгээр нэг ганц юм уух гал байж штэ. Миний өнөөдөр төрсөн өдөр би нэг бэлүү авцсан машин дотроо тэгээ уулзах найз аахгүй багын найзгаа л зориод ирдсэн байж штэ би. Хин хин гэдэг чамаг. Намайг дүлгөөн гэдэг юм. Тэгээд на багын найзууд л хоорондоо уулзах чинь штэ. Чи бол одоо манай Мегагийн толгой дээр гагнагдсан авгаа байна штэ чи. Чи юу хүн доромжлоод байгаа юм? Доромжлоод явах юу байсан бэ чи чи одоо ер нь даварцсан гаруй ш чи. Манай найзыг хувьчлаад авсан юм уу чи? Гаргаад ирэлтэй чи. Ганц юм мултлаа тэгээ буцаа оруулчих штэ би. Албатай мөч юу ш? Үгүй албатаад байх чинь байхгүй л дээ. Зүгээр би гараад ирээ миний найз багын найз нь ирсэн байна гэсэн чинь надтай уурлаад одоо гуцаад бай муцаад бай чи амчих уу амчих уу гэл завгүй байна гэл миний найзын занг бол чи бол амар өөрчилсөн байна. Тэг өөрөө ууц дургу байгаа юм бол тэгэл дургу л байгаа юм шүү. Дуртай наа чин дуртай байгаа заяа чамаас айгаад байгаа байхгүй юу наа чин бид хоёр өмнө архины имчилгээнд явж исэн шүү дээ бид хоёр. Тэр нь чам одоо чам ямар матай. Хамаагүй л дээ. Гэхдээ миний найзыг одоо гаргаад ирэл дээ. Би имлгээсээ би имчилгээнээсээ ингээл би чөлөө аваад ирдсэн биш найз дээр. Чи гаргаад ирэл дээ. Чи имчилгээг үргэлжлүүлэл чи явахгүй юу? Үргэлжлүүлнэ штэ. Гол нь минээс наа чи бүр амар уудаг байсан штэ. Чи мэдгүй шээгээд шээсэн дээр нь ингээд шүдэн зурхад гал асдаг байсан. Тийж амар уудаг байсан юм чи минээс. Хин мэдэн чамаг. За чи намайг баг таньда энэ хар орны халуун усны хоолон дор гівтдэг дөлөө дөлгөө ингээд таних уу? Хар орныхан бол андахгүй штэ. Би чамаа бэлэндээ танихгүй мэн. Чи нэрээ танихгүй нөө хар орны халуун усны хоолон дор өвөл гівтэл зун гарч ирдэг. Водка дөлөө гэд. Чи наа архи уугаа яваач чи юу өмнөр залхаад байна. Үгүй ээ, би чам руу залгаагүй шүү дээ. Би зүгээр найзыгаа гаргаад ир найзтайгаа нэг ганц юм ууяа л гэсэн шүү дээ. Чи өөрөө урдуур шавар хагаад байгаа цаа гагнагдцсан авгаа минь. Чадахгүй чи өөрөө ууд өмнөрөөр уугаа явахгүй юу? Би бол уун шүү дээ. Би ганцаараа чамаагүй уун. Гол нь чи миний найзыг гаргаад ирлээ. Аа? Өөдөр ми төрсөн өдөр нэр арай л гомдмоор байгаа аахгүй юу? Ми төрсөн өдөр шүү дээ. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday to Vodka Dulgong. Happy birthday to you. Галзуу амт юм шүү. Гаргаад ирлээ чи. Чадахгүй гэж юм уу? Новш минь. Миний төрсөн өдрөөр намайг харааж байгаа юм уу те? Хогч шүү чи ихэлсэн юм чи. Би өөрт чинь үнэхээр их гомд чинь заа юу чи миний төрсөн өдрөөр бас арайчтэй чи заа юу өнөөдөр би унаа өнөөдөр би найгуу унаа Хогтон, хогтон. Уухгүй чиний уух надад юм амаатай. чи нөхрийгөө гаргаж ирэхгүй байж болно гол нь чи надад нэг арх уух нэг 10 цаас зээлчдэггүй мобайлаар дансаар явуулчихдэггүй Чадахгүй чам чи илүүшлээ гэж өгдөг мөнгө байхгүй. чи найзаагаа танихгүй нүү яга нөгөө наран туулын Чиний наран туулын хаана юу хийж өгдөг би яаж мэдэх юм? ягаа одоо нөгөө наран туулын ардлын комиссийн бараа 3000 бараа 3000 тань сонсогдож байна уу бараа 1000 бараа 1000 тань сонсогдож байна уу таньж байна уу одоо Чи тийм л арчиг үл юм байх л та. Динжи мянгаар нохоо хоол зарж явлаа, долоон буудал кондуктор хийж явлаа. Амьдрал хүн юм юм үздэг шүү. Намуна гаргаад ирлээ миний найзыг. Би чи хуц. Эвгүй мэдэрлээ. Алло. Байна уу, сайн байна уу? Энэ бүхэн бүгдрээ тоглоом байлаа, нэвтрүүлэг байлаа. Пэс Мамбо гэдэг хүнийг шоконд оруулдаг, хүнийг уурлуулдаг нэвтрүүлгээс өөртөө чи холбогдсон байна. За бити хуцаа наана. Тэр хар кадр үйл чи надад хариулах та. За энд ямар ч тийм хүн байхгүй наа. Та биднийг уучлаарай, та 50 байгаарай. Пэс Мамбо гэд нэвтрүүлгээс өөртөө чи холбогдсон байна. Тэгэхээр энэ хүү нэвтрүүлэгт таныг Болдоо гэд найз чинь орууллаа. Тэгэхээр та Болдоо гэд найзтай хандаад юу гэж хэлэх вэ? Болдоогоор та өмнө тоглосон юм байна. Хариугаа авч байгаа байдал нь энэ юм байна. За это шоконд орлоо. Ай яа яа мэдээж тэгэлгүй явах вэ? Энэ мэдрэмжийг мэдрүүлэх гэж Болдоо гэд найз чинь зохион байгуулалттайгаар залгууллаа. Тэгэхээр Болдоо гэд найзтай хандаж юу гэж хэлэх вэ? Бовкод хандаж юу гэж хэлэх вэ та? Та бүхнээс эргээд хариугаа авнаа би тэр гайгүй заяа. Нэвтрүүлгийн явц таныг уурлуулсан бол биднийг уучлаарай. Пэс Мамбо нэвтрүүлэг Сантьяго байлаа. Баяртай. За баяртай.